За өдөр юмт тоглолтойгоо задлан хийчээд амар гоё яриад дуусаал очиод харсан чи рекет аргагүй. Одоо дахиад ярих чинь. Яг дахиад ярих асуудал үлдээ. Өнөөдөр хоёр дахь бичлэг. Гэтэ хоёр дахь нь бол сакс, эхнийх нь бол CS. Одоо нэрээ Монголын мейжрийн эхний өдрийн хоёр тоглолтод юу болсон, яасан хийснийг сонсохыг хүсвэл суг руу ороод хараар би үүрээр бичлэг оруулсан байгаа. Тэндээс үзэж болно. За тэгээд сакс руу оръё. Өглөө асуусан мэт. Өнөөдрийн онцлог тоглолт бол Warriors Sixers. Энэ тоглолт өнөөдрийн хамгийн ихний тоглолт байсан. Эхний үеийг үзчихсэн 5-25 30-10 гээл. Одоо юу болоод байгаа юм бэ гээл те. Тэгээд энэ тоглолтыг хайцсан байсан. Тэгсэн чинь юу эргээд бүр аимшигтэй тоглолт болсон. Бүр үнэхээр гоё тоглолт болсон. Стеф мэдээж бэрхтэлтэй байгаа. Энэ тоглолтод Стеф тоглоогүй, Jimmy Butler тоглоогүй. За тоглолтын 2 дугаараас Draymond Green тоглоогүй. Draymond Green шагааны зөөртэй авах шиг байсан. Тэгээд 2 дугаараас бүр огт гарч ирээгүй. Joel Embiid бас минутын хязгаарлалтай байгаа тийм ээ. За нэг иймэрхүү тоглолт болсон. Тоглолтын эхний үеэр 5-25 одоо 20-0 гэдэг ран юу болсон юм бэ гэвэл юу болсон юм бэ жоох юуч болоогүй л дээ. Warriors-оос одоо нэг тим өдөр гэдэг чинь бүх юм болохгүй байгаа нэг өдөр байдаг. Нэг талаар нөгөө талаараа одоо Стефи хажууд, Батлерын хажууд, Jonathan Kuminga тоглооны 3 дахь сонголт байдаг бол Стемийн 3 дахь сонголт байдаг бол өнөөдөр 1-р сонголт байх шаардлага гарч ирсэн. Хамгаалтын анхаарал Стеф дээр Батлер дээр байж байгаа орон тэр одоо хуулийн зоргоогоор гэдэг шиг Jonathan Kuminga-д оноо авах боломж олддог байсан бол өнөөдөр хамгаалтын анхаарал өөр дээр нэрсэн тэр үед оноо авах гэсэн. Дан Jonathan Kuminga өнөөдөр дотлоон дээр хамгаалтан дээр аль тал дээр нь 0 байла. Энэ тоглолтын гоё юм нь хамаг одоо шимт хижээл нь 2 дугаар хастай байгаа тийм ээ. 20 оноос Warriors яаж эргэж ирсэн бэ гэж. 3 дугаар үеийн тал хүртэл Embiid тоглоо тэгээ суудсан. Тэндээс Horford дагаад сууж байгаа. Horford-ыг суусан үед Quentin Post гарч ирж байгаа. Гүй Santos гарч ирж байгаа. Энэ нөхцөл Warriors яаж 20 оноос эргэж ирэх эхлэлээ тавьсан бэ гэвэл хамгаалтаа байрсан хамгаалт болов солилцоод. Тэр нь одоо урдаа 3, ардаа 2 тийм ээ. Тэгээд one on one буюу хүн ерөөс авахгүй, ерөөсөө байрлал авна. Одоо нэг өөрийнхөө ойр орчмын талбайг авна. Энэ хамгаалт юун дээр давуу тал үүсэх вэ гэвэл бөмбөгтэй хүний урдлын хүн болон тэнд байгаа хамгийн ойрхон 2 хүн нийлж одоо ингэж ойрхон очиж дарамтлж тоглодог. За тэгээд бөмбөг шилжих үед хамгаалт дагаад тойрч шилждэг. Энийг яагаад Embiid-ийг суус үед, Horford-ыг суус үед хийж өгнө гэвэл нэгдүгээр яг энэ хамгаалтыг Embiid шиг тоглогч бүтэн хэвдэн бүр 0 бүр хасах руу оруулна. Одоо тийм Embiid шиг одоо бүхэл тоглогч юм уу те эсвэл найруулж чаддаг, эсвэл дундаа шидэж чаддаг ийм төвүүд бүр сүрүүлдэг. Нэг талаараа нөгөө талаараа хэрвээ Horford байхад тийм хамгаалтыг Warriors хийвэл одоо нөгөө тавуулаа тойрч шилжиж байгаа хамгаалтан дээр Horford удаанд чинь. Магадгүй одоо Celtics байсан ч юм уу одоо хуучны Horford бол энэ хамгаалтанд хамгийн төгс цогцох төвүүдийн нэг байх мэдрэмжтэй, хамгаалтын мэдрэмж өндөртэй, ухаалаг тий одоо бол ялцчих одоо нас дээр гарсан гэдэг шиг тий. Тэгээд Horford-ыг суус үед, Embiid-ийг суус үед 3 дугаар үе дээр тэр эхлэлээ тавьж байгаа юм. За энэ 20 оноос эргэн ирж байгаа энэ гайхалтай тоглолт Warriors-ын энэ ажилласан айхтар систем би хамгийн гол дүр нь Quentin Post. Quentin Post араас нь Al Horford. Quentin Post Al Horford хоёрын тэр одоо нэг бөмбөгтөөч вэ, бөмбөггүйч вэ тоглогчид заслаа хийгээд заслааны арын тэр хөдөлгөөн хаашаа гүөх үү, хин дээр очих уу, бөмбөг хаана авах уу те маш ухаалаг байсан. Одоо өөрийг нь хамгаалж исэн хүнийг одоо баг тэнэгтүүлж исэн гэж хэлэхэд болно. За тэгээ би энд нэг 2 тоглоом дээр бүр дэлгэрэнгүй харуулж гэ. За Quentin Post энэ дээр бөмбөгтэй заслаа хийгээд өөрөө бөмбөгөө аваад за тэгээ энд Pat Spencer төгөөд өөрөө айгуу гой доошо гүйж байгаа. Энэ дээр энд body healed тэр доошо гүйгөөр Quentin Post сулрах байсан баг. Гэхдээ зүгээр одоо энэ будагтай талбайд хойлох нь үлдчихэж байгаа. Тэг Quentin Post 3-аас шиддэг учраас нааша даваа тал болгоод завж руу гарчиж байгаа. Энэ дээр Andre Drummond дагаад Quentin Post руу гарвал одоо энэ будагтай талбай хов хоосон болох гэж байгаа. Тэгээ дагаж гарч болохгүй. Түрүүний нөгөө body healed-ийн гүйлт чинь одоо энд ингээд доошоо орох бүтэн зай өгч байгаа. За тэгээ энэ Andre Drummond-ийн нэг халтхан, зугсхан юм паниктж байгаа үлдэлтэр. За дараагийн тоглох нь энэ ингээд пост 3 дээр аваад ингээ өнгөт айгуу гой зангаа доошоо гүчих байгаа. Энэ Maxi Edgecomb 2 дээр Drummond 1-дүгээрт ярих байсан тийшээ очин шүгэж 2-дугаарт хоорондоо дахиад Drummond Maxi 2 ойлголцоогүй тийшээгээ 3 дээр Pat Spencer суларж байгаа. 3 руу дамжуулахад хамгийн ойрхон байгаа нь Drummond учраас яалчгүй Drummond очиж таарж байгаа. Пост энд доор сул шахуу нэг эсрэг нэг жижигхэн тоглогч явдаас гараад ирж байгаа. За тэгээ энэ хоёр тоглохож гэлгүй ер нь Quentin Post ч гэлгүй одоо тэнд Pat Spencer, D'Anthony Melton, Buddy Hield гэдэг тоглогч нар
системийг маш гоё ажиллуулж байсан. Ялангуяа Антони Мелто өнөөдрийн Warriors-ын системийг ажиллуулж байсан. Бөмбөгийг маш гоё залгуулж байсан. Тэнд Pat Spencer маш гоё найруулж байсан. Pat Spencer-ийн одоо тэр урагшаа атак хийж байгаа хамгаалтууд ямар гоё болж байсан бэ те. Тэгээд ерөнхий энэ хамгаалтыг хийгээд 3 дугаар үе дээр хийгээд 20 онооны зөрүүг нэг 10 болгоод 4 дугаар үе рүү орсон. 4 дугаар үе рүү ороод тоглолтын 4 дугаар үе бол одоо системийн биш тоглогчдын ур чадрын үе байдаг. Тэгэнгүүт нөгөө нэг Warriors-ийн хийж байгаа тэр байрсан хамгаалал чинь үйлчлэхгүй болно. Хэрвээ дэрийг хийгээд ивэл Nick Nurse хариу барина мэдээж Tyrese Maxey, Quentin Grimes гэх тоглогч нар тэр хамгаалтыг шийтгэн. Тийм учраас Warriors 4-4 үеэр гарч ирэхдээ шууд хамгаалтаа 1-on-1 л болгоцсон. Зөрөө тэрэн дээр Nick Nurse ямар хариу барьсан бэ гэвэл Andre Drummond-ыг суулгаад Embiid минут хязгаарлалтад 4-4 үеэр гарах гэж ирээгүй шүү дээ. Andre Drummond-ыг суулгаад Adem Bona гаргаж ирсэн. Adem Bona ямар давуу тал гаргаж ирж байгааг гэвэл хамгаалтан дээр удахаа болчихж байгаа юм. Хурдан шилжиж байгаа юм. Хоёрдугаарт довтлохоон дээр довтлохооны самбарт маш зүтгэлтэй байсан. За Adem Bona-г дахиад нэг давуу тал байгаа дараа нь яриа. Тэгээд энэ үед нөгөө Quentin Post-ийн бөмбөггүй тоглолтын давуу тал нэгдүгürt хоёрдугаарт Pat Spencer-ийн найруулга ингээд оноог ойрхон аваад ирсэн. Энэ үед Sixers-ээс юу болоогүй бол довтлохоо нь ерөөсөө болоогүй. Магадгүй зүгээр хамгаалтан дээр удахгүй гаргаж хамгаалтан дээр удаахгүй тулд гаргаж ирсэн Adem Bono тоглохооны самбарт зүтгэлтэй байгаа ч гэсэндээ зөв байрлал эзэлж чадахгүй байсан баг. Довтлж байх үеийн зөв байрлал шүү. Самбар авах үеийн зөв байрлал биш. Яг тэндээс Sixers жоох уучруулахгүй нэлээ удаа явсан. 13-0 гэдэг раа хийлгсэн санагдаж байна. За тэгтээ 4-4 үеийн сүүлийн 1 минут тавьцаа санагдаад байна. Sixers завсарлага аваад тэндээс яаж гарч ирсэн бэ гэвэл VJ бөмбөг гаргаж байгаа. Adem Bona тэнд Quentin Grimes бөмбөггүй заслаа явлаа. Grimes бөмбөг авлаа. Тэнд Pat Spencer болон Quentin Post хоёрын нэг юм хамгаалтын секунд хүрэхгүй үл ойлголцол. Тийм жижигхэн delay дээрээс тэр хоёр хоорондоо маш гоё ойлголцож оролт Quentin Grimes алдаатай тоглохоо. Энд Bona-гийн бас нэг давуу тал гарч ирсэн. За тэгээд 4-4 үеийн төгсгөл ойлгомжтой те одоо бүгд хайлайтууд дээрээс харсан байлгүй VJ комбин дээр хамгаалалт. За тэгэл Nick Nurse-ийн мэдрэмжтэй одоо тэр минут тайм авдаг те чаленж захиалдаг. Бүгд үр дүнтэй байсан. За тэгэл бөмбөгийг нь гаргуулахгүй Warriors-ыг бөмбөгийг нь гаргуулж чадахгүй хамгаалж байгаа тэр хамгаалалт. Энэ бол маш гоё сагсан бөмбөгийг авсан. Антони Мелто улирлын нээлтийн тоглолтоо өөрийнхөө хувьд улирлын дебют тоглолтоо ямар ханган хийсэн бэ те. Одоо тэр Maxi-гийн сүүлийн довтлохон дээр бөмбөнд нь шүргээд өнгөрж байгаа өөрийгөө эрс хамгаалагч юу гэдгийг тэнд харуулж байгаа. Зөрөөд Баатар болох төгсөн. Гэхдээ Maxi хариу авцсан. За тэгээд ерөнхийн энэ тоглолт бол нэг талаас тасгалжуулагчийн давуу тал Steve Kerr бүтэн багийн соёлын системийн давуу тал нөгөө талаас тоглогчдын давуу тал гэдэг тулаан болсон. Яг уу энд Nick Nurse-ийг муу байсан гэж нэг хэлмээргүй. 4-4 үед бол сайн ажилласан. 4-4-ийн төгсгөл рүү сайн ажилласан. Тэгэл аль талаас тоглогчдын болон дасгалжуулагчийн давуу тал тулаал энэ тоглолт бол бүхэлдээ бүр маш ганган тоглолт болсон. Анзаарсан бол 4-4 үедэр 2 дугаар хагас ерөн дурддахгүй нэр сугаз Jonathan Kuminga, Brandon Bojimski. Одоо нөгөө нэг багийн ирээдүй хамаг солилцоонуудаас харамлагдсан хоёр тоглогч. Энэ хоёрыг талбай дээр байхад Warriors бүхэлдээ болохгүйсэн. Warriors-ийн бөмбөгийн шилжилт зогсчихж байлаа. Систем нь ажиллахгүй, хамгаалтан дээр энэ хоёр сул тал болно. Энэ хоёр хамгаалтын мэдрэмжгүй. Яг уу Pat Spencer, Buddy Hield гэх мэт тоглогч нар энэ хоёроос бүр амар дээрдээ тахаар хамгаалагч нар биш л дээ. Гэхдээ гол нь нөгөө нэг юм системийн хамгаалалтанд Brandon Bojimski, Kuminga хоёр чинь мэдрэмжгүй байгаа даахгүй. Мэдрэмжгүй дээрээсээ зүтгэл муутай. Тэгэнгүүт яалч явахгүй энэ тоглогч нар тоглоом дээр ч гэсэн бөмбөгийг шилжүүлж багийг системийг гоё ажиллуулж байсан учраас энэ хоёр маань тоглоогүй. Энэ хоёр тоглосон бол магадгүй ийм ганган тоглолт гарахгүй байсан бах. Нэг талаараа нөгөө талаараа яг Embiid минутын хязгаарлалтгүй байсан бол магадгүй Warriors одоо тэр 20 онооноос эргий илүү гарах тэр нөхцөл үүсэхгүй байсан байж магадгүй. За тэгээд зөвхөн тоглолт тоглоо хамгаалч гэлтгүй энэ тоглолтын одоо тэр талбайн гадуурх зүйлс. За одоо тэр Sixers-ийн завсарлага аваад Nick Nurse тоглооны хөлбөрөө яриад дуусны ард дээрээс Lowry хэн бөмбөг гаргах ингэж Nurse-с асууж байгаа юм. Nurse Edgecomb гэж хариулахад Lowry тэнд бүтэн Edgecomb-тэй юм ярьж байгаа. А тэгэхэд тэнд сууж байгаа тоглогч Nick Nurse ч вэ бүр аль нь ч тэр ярианд өндөр орж ирэхгүй байгаа. Энэ нь Lowry тэр багт хувц солих өрөөнд болон сэлгээний сандал дээр ямар том нөлөөтэй вэ гэдгийг харуулж байгаа. Нэг талаар нөгөө талаараа
тоглогч нар, тасалжуулагч нар ч Лаврыг ямар их хүндэлдэг нь харагдаж байгаа. Энэ бол үнэхээр гоё зүйл. За тэгэл тэнд Максигийн аимшигтай хаалтын ар дээрээс, Локи ар дээрээс Д'Антони Мелтон дээр Sixers-ийнхаа очоод юм ярьж байгаа те. Одоо тэр ерөөсөө тийм муха trash talk биш байхгүй юу? Одоо нэг юм цусаа гартал зодолцсны ар дээрээс тосоо гартал тэвэрлэлт гэдэг шиг юм болж байгаа. Ингээл хоорондоо инээлтэл те. Ингээл айгуу гоё уур амьсгалтай юм яриад Body Hill VJH.com хоёр өмсгөлөө солилцоол те. Энэ тоглолтын уур амьсгал, тоглогчдын хандлага бол энэ тоглолт бол бүхэлдээ урлаг тэр absolute cinema гэдэг шиг те. Ийм гоё ганган тоглолт. Яг нөгөө талд Lakers одоо ажлын шидэлтээр хожиж байгаа ч гэдэг юм уу гоё тоглолт байсан. Гэхдээ энэ тоглолт бол бүхэлдээ өнөөдрийн хамгийн онцлог тоглолт байлаа. За тэгээд дараагийн тоглолтуудаар уулзцгаая. Одоо дараагийн тоглолтуудаар дуусгацгаая гэж хэлсэн юм шүү дээ. За дараагийн тоглолтуудаар дуусгацгаая. Бэт байла.